Төсвийн тогтвортой байдлын зөвлөлийнх маань энд тайлангаас оруулж ирж байна. За, яг албан ёсоор төсвийн тогтвортой байдлын зөвлөл бий болоод одоо 2 жил гаруй хугацаа болж байна. Тэгэхээр үндсэндээ энэ улс орны эдийн засгийг бид нар бас одоо төсөв санхүүгээс бол салгаж ойлгох боломж бололцоо байхгүй. Тэр дундаа эдийн засаг нь өөрөө эрүүл зөв байвал хүссэн ч хүсээгүй ч одоо бид нар бас нэгэн төсвийн сахилга батыг заавал мөрддөг байх. За, дээрэс нь хяналт хариуцлагыг дээшлүүлэх зайлшгүй шаардлага бол байгаа. За, энэ хүрээнд бол манай төсвийн тогтвортой байдлын зөвлөл маань бас энэ үндсэн суурь үүргээ бол одоо бүрэн дүүрэн бас хэрэгжүүлж ажиллаж байгаа гэж бол бас хувийнхаа үүднээс бол үзэж байгаа. Үндсэндээ Монгол улсын хувьд одоо нэг талдаа энэ улс орны эдийн засаг нь өөр их өрөөсгөл бүтэцтэй. Уул уурхай болоод энэ баялгийн араас хараалаас бол бүрэн дүүрэн хамааралтай. Тэгээ түүхий эдийн үнэ өсөх бүрт эдийн засагт нөрөө халаалт өгдөг. Дагаад цалин өсөө нэмдэг ч гэдэг юм уу, валютын шин чангардаг, зардлууд нь тэлдэг, өсдөг. Тэгэхээр энэ байдлууд дээр уг нь бол бид нар бас яг тодорхой төсвийнхээ дүрэм журмуудыг баримтлаад, төсвийнхээ тогтвортой байдлын хуулийгаа сахиж мөрдөөд үндсэн хууль мэт бол мөрдөж явбал уг нь бол улс орны эдийн засагт бол бас хэрэгтэй ийм л зүйл байгаа. За, би нэг зүйлийг бас байнгын хорооны гишүүдэд мэдээлэл болгоод хэлчихэд 2024 оны 9 сард сангийн яамнаас өргөн барьсан хуулийн дагуу төсвийн суурь тэнцэлц, төсвийн суурь зарлага гэдэг үндсэндээ олон улсад байхгүй шинэ нэр томьёо, шинэ одоо тодорхойлтыг бол бий болгосон. Энэ хүрээндээ үндсэндээ төсвийн тогтвортой байдлын тухай хуулин дээр байсан үндсэн дөрвөн дүрмийнх нь хоёр дүрмийг нь бол байхгүй болгосон байгаа. Тэгээ уул уурхаагаас ямар нэг байдлаар хамгаалалт хийж ирсэн, уул уурхай түүхий эдийн үнийн өсөлтөөс хамаарсан гэнэтийн орлогоос хамгаалалт хийж тодорхой савлгаа үүсгэхээс сэргийлж байсан, зардлуудыг хэт нэмэгдүүлэхээс хориглож байсан энэ хоёр үндсэн дүрэм маань бол одоо 24 оны 9 сард байхгүй болсон байгаа. Тэгэхээр нэг талдаа одоо юу гэдгийг энэ дүрэм журмуудыг бид нар бас олон улсын стандартын дагуу цаашид бас төсвийн сахилга батаа мөрдүүлэхэд хэрэгтэй энэ бодлогоудаа бол буцааж одоо бий болгох зайлшгүй шаардлага бол байна гэж үзээд байгаа. За, энэ үндсэн дээр төсвийн тогтвортой байдлын тухай хууль дээр өмнө байсан яг олон улсын валютын сангаас болоод бусад одоо юу гэдэг олон улсын стандартын дагуу байх ёстой дүрмүүдийг бол буцааж оруулах нь хуулийн төслийг бол ингээд өргөн барихад бол бэлэн болсон байгаа. Тэгэхээр би бас төсвийн тогтвортой байдлын зөвлөл бас энэ одоо буцааж оруулах энэ хоёр дүрмийг бол дэмжиж байгаа хаа гэж бол бодож байна. Төсвийн байнгын хорооны гишүүдийг ч гэсэн энэ хуулийн төслийг өргөн барихад бол бас хамтарч оролцоорой. Энэ бол цаашдаа Монгол улсын төсөв санхүү эрүүл байх суурь зарчмуудыг бол мөрдүүлэхэд бас хэрэгтэй зүйл байгаа. Тэгээд ямар нэг хэрэгжүүлэх хугацааг нь бол хугацаагүйгээр тодорхой их хурал дээр өөрсдөө тодорхой хугацааг нь зохицуулаад шийднэ үзээ гэсэн байдлаар бол энэ хуулийн төслийг. За, 2024 оны 9 сард орсон төсвийн тогтвортой байдлын тухай хууль дээрх үндсэн төсвийн тусгай шаардлагуудын өөрчлөлтүүдийг тухайн үедээ төсвийн тогтвортой байдлын зөвлөл дүгнэлт гаргаж эсэргүүцсэн байр суурьтай байсан. Энэхүү өөрчлөлтүүдийг хийх нь бол буруу бөгөөд төсвийн бодлогын тогтвортой байдал, төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг цулруулах ийм нөлөөтэй гэж үзэж ирсэн. А үүний дараа бид тодорхой дүгнэлтүүд дээрээ төсвийн энэ тусгай шаардлагуудыг өөрчилсөн нь буруу бөгөөд энэ тусгай шаардлагуудыг буцаан авч хэрэгжүүлэх шаардлага бол байна гэж үзсэн. Учир нь тэдгээр дээр бол төсвийн зарлагын өсөлтийг хязгаарлах гол дүрмийг алга болгосон, төсвийн урсгал зардлыг 30% хүртэл байж болохоор оруулж өгсөн. Энэ байдал нь бол төсвийн зарлагын тэлэлт, ялангуяа урсгал зарлагын тэлэлтийг нэлээд өндөр байх юм боломжийг бүрдүүлсэн ийм өөрчлөлт болсон. Ерөнхийдөө бол өөрчлөлт нь өөрөө сөрөг өөрчлөлт байсан учраас энийг бид нар буцаах тухайн үедээ эсэргүүцэж дараа нь буцаах саналтай байгаагаа илэрхийлж ирсэн. Тийм учраас хэрвээ ийм санал гарвал төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн зүгээс эергээр хүлээж авах ийм магадлалтай гэдгийг хэлье. А бид нар бол энийг хуулийнхаа дагуу хамтаараа хэлэлцэж эцсийн шийдвэр гаргадаг учраас энэ ийм байдлаар хариултыг хязгаарлая.